Роснефть компани Ангарсагт дахь үйлдвэрт гарсан галаас болж үйл ажиллагаа тоглоотаг өгсөн мэдээллийг өглөө. Монгол Улсын ерөнхийлөгч хүрсэх бүгд найрамдах татар дуустал альчилж байна. Бүгд найрамдах татар дуустал тэг ковид бодлогын эсэргүүцсэн чагсаал урнаж байна. Монгол ухуурамт сурталчилгааны хариуцлага тооцох тогтолцоо байхгүй байна. Эдгээр уламжлалт мэдээллийг танд хүргэхээр бэлтгэлээ. Даваа гарагийн өдрийн мэдээ эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Өчигдөр буюу ним гарагт Роснефть компани Ангарсагт дахь нефть химийн үйлдвэрт гал гарсан. Үйлдвэрт өглөөний 9 цаг орчимд гал дэгцсэн. Эхний аврах баг 5 минутын дараа ирэхэд гал 200 метр квадрат газрыг эзлэн байсан юм байна. Галыг унтраах ажилд 104 хүн оролцож 13 цаг 17 минутанд унтраасан байгаа юм а. Оросын холбооны улсын хэвлэлийн мэдээснээр гал дэгдэх үеэр хэн нэгний амьнаас хохироогүй байна. Түүнчлэн албаныхны мэдээснээр үйлдвэрийн ажил галын улмаас тоглоотаагүй гэлээ. Мөн галын шалтгааныг илрүүлэх баг ажиллаж эхэлсэн байна. За энэ үйлдвэр нь Оросын холбооны улсын хамгийн том нефт боловсруулах үйлдвэр бөгөөд жилд 10.2 сая тонн газрын тос олборлох хүчин чадалтай юм байна. Ангарск нь Монголын хилээс 300 км зайтай. За энэ төмрийн улмаас манай улсад нийлүүлэгдэх шатхуун тасалдах асуудал үүсэх хэсэг талар уулуурхаа хүнд үйлдвэрийн сайд Гамбатар хэлэхдээ за Ангарскын асуудлаар өчигдөр уулуурхаа хүнд үйлдвэрийн яамд хүмүүстэй ажиллалаа. Ирж байгаа бодит мэдээллийг өгөхд Ангарскын АЭ92 А80 дизел түлшийг нэрдэг үйлдвэрт гал гараагүй. За үйлдвэрийн хашаанд байдаг жижиг цехэд гал гарсныг хэлсэн. Гал богино хугацаанд гараад богино хугацаанд унтраад чадсан байна. Монгол улс руу нийлүүлж байгаа дизель түлш болон АЭ92 шатхуунд доголдол үүсэх хэмжээний асуудал биш гэдэг хариуг Ангарскаас өгч байна гэж тэрэр хэлсэн юм а. Бүгдайрамдах татар дуусын дараа Ши Цзиньпиний урилгаар ерөнхийлөгч хүрэлцүүлэх энэ сарын 27-наас 28-ны өдрүүдэд бүгдайрамдах татар дуусад төрийн айлчлал хийж байгаа юм. За энэ төрийн айлчлалын хүрээнд Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцүүлэх бүгдайрамдах татар дуусын дараа Ши Цзиньпинтэй албан ёсны хилэлцээ хийх юм а. Тодорхойлбол иж бүрийн стратегийн түншлэлийн харилцааг гүнзгийрүүлэн хөгжүүлэх тухай Монгол улс бүгдайрамдах татар дуусын хамтарсан мэдэгдэл гаргаж хамтын ажиллагааны 16 баримт бичгүүдэд гарын үсэг зурх юм. За тэгвэл энэхүү айлчлалын тухай судлаач профессор баярхуу хэлэхдээ энэ айлчлалыг Монгол хятадын хоорондын харилцаанд улс төрийн өндөр ач холбогдолтой хэмээн хоёр тал хоёул онцлон тэмдэглэж байгаа. Улс төрийн өндөр ач холбогдолтой гэдэг нь цаашид хоёр орны эдийн засгийн хамтын ажиллагаа, худалдаа, эдийн засаг, хөрөнгө оруулалт гээд бүх салбарт эерэг нөлөө үзүүлнэ. Монголын хувьд гадаад худалдааны гол түнш маань хятад улс. За худалдааны эргэлтийг саяхан 10 тэрбум амрикт долларт хүргэнэ гэж зорж байсан бол өнгөрсөн онд 10.1 тэрбум амрикт долларт хүрсэн байна. За ойрын хугацаанд энэ худалдааг 20 тэрбум амрикт долларт хүргэнэ гэж зорж байгаа. Монгол улсын хувьд экспортын гол нэрийн бүтээгдэхүүн нь нүүрс, хятад улс хүлэмжийн хийг багасгах үүрэг хүлээсэн нүүрсний захилгаан станцуудаас татгалзаж байгаа ч гэсэн Монголоос нүүрс худалдаж авах талаар ахиц гаргана гэж бодож байна гэдгээ тэрээр байр сууриа илэрхийлсэн юм а. Тэгвэл мөн хятадд өнгөрсөн амралтын өдрүүдэд тэг ковид бодлогыг эсэргүүцсэн жагсаал болж хэд хэдэн хотыг бас энэхүү жагсаал хамрлаа. Орон даяар ингэж эсэргүүцлийн жагсаал идэвхтэй өрнөхөд Шинжаанд болсон гал түмрийн хэрэг хамгийн ихээр нөлөөллөө гэж хэвлэлүүд бичиж байгаа юм а. Тэгвэл энэ талаар мэдээллийг танд хүргэхээр яг одоо студид манай орчуулагч сэтгүүлч Игэм ажиллаж байгаа юм а. Өдрийн мэнд Игэм а. Өдрийн мэнд үргэлж танд. Гол жагсаал гарах болсон шалтгааныг богинохон тайлбарлахгүй юу? Бас үүний үр дүн нь бас юу байж болох вэ? Тэр өнгөрсөн 7 хоногийн Пүрүү гаригийн орой шүн Шинжааны Өрөмч хотод хөл хорионд орсон байсан орон сууцд гал гарсан улмаар 10 хүний амнаас үргэцсэн. За хэрвээ хөл хорионд ороагүй байсан бол одоо гал командынхан цагтаа орж эсвэл хүмүүс эртхэн цагтаа гарч амжиж гарах байсан гэж хятадын цахим сүлжээнд баасан гаргас эхлэн иргэд бухимдаж эхэлсэн байгаа юм. За хятадын тэг ковид бодлого хамгийн удаан үргэлжлэж байгаа газрууд энийг бол мөн Шинжаан. Тодорхойлбол 4 сая гаруй хүн амтай Өрөмч хотын зарим иргэд хөл хорионд дор хаяж 100 хоног буюу 3 сар байгаад байгаа. Тэр ийм амралтын өдрүүдэд энд хэрэгээс болоод хятадын хит хитэн хотуудад тэг ковид бодлогыг эсэргүүцсэн томоохон жагсаал
хэлсэн байна. Тэр эсэргүүцлийн чагсаал залуусыг ихээр хамарч байгаа бөгөөд үүний нэг жишээ бол Хятадын томоохон их сургуулиудын нэг болох Цинхуа их сургуулийн оюутны хотгон. За оюутнуудын хувьд эрх чөлөө ялна гэсэн уриал лоозон барьж жагсан байна. А үүний харин шинжээчд 1989 оны эсэргүүцлийн жагсаалаас хойших маш ховор үзэгдсэн ийм өргөн хүрээний эсэргүүцлийн жагсаал болж байна хэмээн тодорхойлсон байна. За энэ мэдчлэл эсэргүүцлийн жагсаал улам дамжирч Бээжин, Нанжин, Гуанжу, Шанхай зэрэг томоохон хотуудын оюутны хотхнууд дээр болсон байна. Тэгэхээр манай редакц тэндэх уур амьсгал нөхцөл байдлын талаар илүү бодтой мэдээлэл авахар бүгд найрамд дахтад ард усад суралцдаг монгол оюутнуудтай холбогдож тодруулсан байна. За тэгэхээр тэдний хэлснээр Weibo тэргуутай Хятадын томоохон платформуд дах одоо жагсаалын талаар халива мэдээллийг маш хурдтай устгаж байгаа. А мөн жагсаалд оролцохсдыг саатуулсан тухай хэлсэн. А гэтээ жагсаал яг хотод тэр чигт нь бүхлээр нь биш, зарим хэсгүүдэд гудамжуудад болсон учраас зөвхөн яг тухайн газар болсон жагсаалд оролцсон залуусыг иргэдэг бол одоо барьж саатуулсан тухай оюутнууд бол мэдээлсэн. Энэ талар мөн гадны хэвлэлүүд ч маш ихээр дамжуулж байгаа. Тэгэхээр оюутнууд зөвхөн тэг ковид бодлогыг эсэргүүцэхээс гадна одоо засаглалаа засгийн газраа эсэргүүцсэн уриал оцон барьж агсан байгаа. За зарим жагсагчид энэ эсэргүүцэл зоригтой хүрч чадах хэсэгт харин эргэлзэж байгаагаа илэрхийлсэн. А яагаад гэвэл энэ төрлийн жагсаалыг Хятадын засгийн газраас хурдан хугацаанд одоо зохицуулдаг буюу зогсоод гэсэн. А харин нөгөө талд энэ удаад итгэл байгаа гэж найдаж байгаа хэсэг бүлэг бас байгаа. За тэд бодит байдал дээр ч мөн цахим сүлжээнд ч ийм өргөн хэмжээнд жагсаал болж байхыг өмнө нь одоо хараагүй учраас энэ удаад ямар нэг зүйл өөрчлөгдөж магадгүй гэсэн найдвар тээж байгаагаа илэрхийлснээр гадны хэлбэр нь мэдээлж байгаа. За тэгэхээр Amnesty International-ийн судлаачдын талаар хэлэхдээ өрөмч хотод болсон хэрэг хүмүүсийн аюулгүй байдал хэр игзэгтэй болсныг харуулж байна. Саяхан л хүмүүс эрүүл мэндийн үйлчлэгийг авахд асуудалтай байсан. Харин одоо амь насны эрсдэлт орж байгааг бид харлаа гэж хэлсэн байгаа. Тэгээ томоохон хотуудад жагсаал бямб гаргийн орой эхэлж ням гаргийн өглөө тарцгаасан. Гэхдээ тэд үргэлжлүүлэн ям гаргийн үдээс хойш иргэн цуглаж жагснаар нөхцөл байдал цаашид дамжирч мэдлэр байгаа. За гэвч жагсагчид болон цагдаа нарын хооронд мөргөлдөөн үүсч байдал бас ширүүсж байгааг гэрчүүд нотолж байгаа. За Хятадд энэ амраас эхлэн тэг ковид бодлогыг эсэргүүцэх жагсаал ийхүү баг багаар л өрнөж эхэлсэн. Гэхдээ энэ талаарх мэдээлэл нь одоо зөвхөн бас хитрхийн нэг талыг барьсан байх хандлагатай гэдгийг бол зарим шинжээчд мөн сануулж байгаа. За тэгвэл үргэлжлүүлэн үзэгч та бүхэн Хятадын тэг ковид бодлого бусад одоо салбарт Хятадын амьдралд хэр нөлөөтэй байна вэ? Эдийн засагт хэрхэн нөлөөлж байгаа вэ? Энэ талаар мэдээллийг товчхон өргөе. Тэгэхээр 3 жил гараа үргэлжилж байгаа энэхүү тэг ковид бодлого нь Хятадын ард түмний хэвийн амьдралд өөрчлөлт оруулж байгаагаас гадна Хятадын эдийн засагт асар том сөрөг нөлөөллийг бол үүсгэж байгаа. За гисэн эдээч Хятадын коммунист намын 20 дугаар их хурлын үеэр Хятадын ерөнхийлөгч Ши Жинпин ард түмнийхээ амь насыг тэргуүнд тавих нь хамгийн чухал гэдгийг онцолж тэг ковид бодлогыг сулруулахгүй нь тодорхой болсон. Тэгэхээр Хятад ковид-19 цар тахал эхэлснээс хойш нийт 5200 гаруй хүн нас барсан байгаа нь одоо 1 сая хүн тутмын 3 нь ковид-19-с болж нас барсан үзүүлэлт олж байгаа юм. За харин Америкийн нэгдсэн улсад сая тутамд 3000, Их Британд 2400 хүн нас барж байгаа. Өөрөөр хэлбэл хүн амынхаа тоотой харьцуулахад Хятадын нас баралт цөөн буюу ард иргэдийнхээ амь насыг тэргуүнд тавих зорилготой гэж тодорхойлсон тэг ковид бодлого үр дүнтэй байгаа гэж зарим шинжээчд үзэж байгаа. За гэвч энэ хатуу бодлогоос хамааралтай гар цохирлууд их байгаа нь ийхүү Хятадын иргэдийг одоо тесвэр алдахад хүргэж байна гэж хэвлэлд мэдээлж байна. За тухайлбал өнгөрсөн 10 дугаар сард хөл хорионд орсон хотхонд амьдарч байсан ир одоо хорт хийнт хорцсон 3 настай хүүгээ эмнэлэгт яаралтай хүргэж чадлгүй амин эмцэн тухай цахим сүлжээнд хуваалцсан. За тэрээр энэ харамсалтай явдлыг хөл хорионд орсон газар амьдарч байсан учраас шууд гарч явахд маш олон саадтай учирч улмаар ийм байдалд хүрсэн гэдэг нийтлсэн. За мөн хамгийн сүүлийн үеийн жишээ бол Хятад дахь iPhone гаргацсны хамгийн том үйлдвэр болох Foxconn болсон жагсаал. За тус үйлдвэрт мөн COVID-19-ийн тохиолдол бүртгэгдсэн учраас ажилчдыг тусгаарлаж энэ хугацаанд амлсан ёсоор одоо урамшуулт өгөөгүй энэ дээр хоол хүнс хүртэл өгөөгүй гэж ажилчид жагсаж цагдаа нартай мөргөлдөө өнгөрсөн 7 хоногт үйлссэн. За одоогоор Хятадын засгийн газраас ямар нэг мэдэгдлийг бол хэлээгүй байгаа. За гэхдээ Хятадд өнгөрсөн 7 хоногийн сүүлээр бүртгэгдсэн нийт COVID-19-ийн тохиолдолд 4-р сарын оргил үе буюу 28,000-тай харьцуулахад даруй 10,000-аар их байгаа. Өөрөөр хэлбэл COVID-19-ийн тохиолдол ингэж эрчимтэй өсөж байгаа нь цаашид тэг COVID бодлогыг одоо сулруулахгүй байх магадлал өндрөө гэж зарим шинжээчд үзэж байгаа юм. Мэдээлэл өгсөнд баярлалаа яг юм аа. Баярлалаа танд. Өргөжлүүлээд та бүхэн үйл явдлын зарим мэдээллийг их гэрэл зургаар үзэн үү. Thank you.
Тэгэхээр манай улсад олонний танил инфлюенсерүүдээр бараа бүтээгдэхүүн үйлчилгээний сурталчилгааг хийх үзэгдэл их болсон. За харин тухайн сурталчилсан бүтээгдэхүүн үйлчилгээ иргэдийн сэтгэлд хүрэхгүй байх, сурталчилгаанаас өөр байх зэрэгэр иргэдийг хохироосон тохиолдолд түүнд хариуцлага тооцох тогтолцоо Монголд хараахан алга байгаа юм байна. Энэ талаар бид сурвалжллаа. Хэрэглэгч бүтээгдэхүүнийг сурталчилсан олонний танил хүнээс шалтгаалan худалдан авалт хийх тохиолдол цөөнгүй байдаг. Харин ихэнх инфлюенсерүүд тухайн бүтээгдэхүүн үйлчилгээг сурталчлахдаа ямар нэг шалгуур нөхцөл байдлыгээр хуваараа хүс тохирон хийдэг. Тэгвэл үүнд иргэд ямар байр суурьтай байгааг олонний танил инфлюенсер хүмүүс ч одоо хүүхдүүд жишээ нь одоо тэр хүмүүс чинь дуурайгаал бараа бүтээгдэхүүн олон авч байгаа шүү дээ. Тэгээд зөв бараа бүтээгдэхүүнийг бас тэрнтэйгээ танилцаад зөв сурталчилгаа өгч байгаа солигч үстэй дээ. Гримэкс ах чинь нөгөө тийм амир калибис удаалсан. Калибис уу гэж үү. Тэгэл ахын юу төсөөд өгдөө. Би ер нь сурталчилж байгаа юм гэж жаахан таарах бол гэсэн ойлголттой байдаггүй шүү дээ. Олонний танил хүмүүсийн сурталчилсан бараа бүтээгдэхүүн хэрэглэгчийг хохироосон тохиолдлууд гарч байсан. Үүнд хуулийн ямар зохицуулт байдгийг тодруллаа. За жишээлхэн бол одоо олонний танил инфлюенсерүүд бараа бүтээгдэхүүнээс сурчлахтай би нэг хэрэгжилжсэн одоо хоолны дэглэмийн үед хүнсний бүтээгдэхүүн нэмэлт хичээлүүд байж болж байна. Эсвэл гоо сайхны бүтээгдэхүүн байж болж байна. Тэгэхээр тухайн гоо сайхны бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаад арьсан дээр нь тууралт үүсдэг. Өөрийн эдийн засгаар хохирж байгаа үйлдэлүүд байна л да. Энэ тохиолдолд хэрэглэгч өөрөө хохирч болоод үлддэг. Энэ хохирлыг барагдуулах бүрэн бололцоотой. Шүүхэд тухайн юм хамгийн гол нь эмчилгээ үйлчилгээ үзүүлсэнд тэр бүхний баталгаажуудыг цуглуулах шаардлагатай. Өөрөөр иргэний хүлэн дээр энэ зохицуултыг хийцэн байдаг. Тэгвэл Америкийн нэгдсэн улсад 2017 онд өндөр зэрэглэлийн хөгжмийн Fire Festival Бахама арал дээр болно гэсэн сурталчилгааг олонний танил алдартай хүмүүс сурталчилж байсан. Гэвч энэхүү фестивалыг сурталчилгаа шигэ байгаагүй байна. Энэхүү үзэгчдийн таашаалыг хангаж чадаагүй улмаас уг фестивалыг зохион байгуулагч Билли Макберланд 6 жилийн хорих ял авчээ. Харин шүүхээс үүнийг сурталчилсан олонний танил Кендл Дженнерт хуурамч мэдээлэл тараасан хэрэгээр 90 мянган долларын торгул ногдуулж байжээ. Америкийн нэгдсэн улсад инфлюенсерүүд хуурамч зар сурталчилгаа хийсэн тохиолдолд 46 мянган гаруй долларын торгултай байдаг байна. Мөн дараах зарчмуудыг баримтлахыг шаарддаг. За үүнд хүнд харагдахад хялбар хэсэгт сурталчилгаа гэсэн тэмдэглэгийг тавих, сурталчилгаа гэсэн тэмдэглэгийг тавихдаа хаштаг болон бусад зарыг оруулахгүй байх. Лайв хийж байгаа тохиолдолд сурталчилгаа гэдгийг сануулах, давтах гих мэт зарчмууд байдаг. Хэрвээ та бүхэн бараа бүтээгдэхүүн сурталчилж байгаа бол анхааралтай дээр хаштагийг заавал оруулах. Мөн тухайн бараа бүтээгдэхүүнийг хэрэглээгүй гэж хэрэгэлсэн мэтэр дүр хэсэг. Энэ байдал нь өөрөө таны хувийн ёс зүйтэй холбоотой юм а. Та нийгэмдээ тодорхой хэмжээнд хариуцлага хүлээж байгаа бол тухайн бараа бүтээгдэхүүнийг зөвөр сурчил. Мэдээж ашиг олох ч гэдэгт таны зорилго байж болох ч тэр хэрэглэгчдийг хохироохгүй байх гэдэг үндсэн үүргийг хүлээх нь таны үнцүүлээр олгогдсон болон бусад боломжуудыг та зүгээр үлгэрлэх нь нийгмийн хариуцлагын чухал үүргүүдтэй шүү гэдгийг хэлмээр. Сүүлийн үед контент маркетингийн салбарт нөлөө бүхий хүмүүсийн оруулсан контент, аливаа нэг брэнд, компани оруулсан сурталчилгаанаас илүү хүрдэг болсон болохыг Америкийн нэгдсэн улсын гаргасан судалгаанаас харж болохоор байгаа юм а. Нэг арга мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн танд хүрч байна. Тэгэхээр хуурамч чанаргүй эмийг Монгол улсад нийлүүлж худалдаалдаг томоохон бүлэглэл бий гэж улсын хурлын зарим гишүүд нэг биш удаа ярьж байгаа юм. За хуурамч чанаргүй эмийг илрүүлж хянан шалгах төр хороо хүртэл улсын хурал дээр байгуулагдсан. Иргэд төдийгүй улс төрийн хүрээндэж хуурамч чанаргүй эмийн тухай ярих болсон. Гэвч өнөөдрийн хүртэл Монгол улсад эмчилгээнд хэрэглэж байгаа им чанаргүй хуурамч гэдгийг нотолсон нотлохоо алга байна. Гэхдээ иргэдийн хэрэглэж байгаа эмийн үйлчлэл муу байгаа тухай хүмжлэл олон гардаг юм а. Хуурамч эм гэж би. Гэхдээ хуурамч эмийг хувь хүн хууль бусаар хилээр нэвтрүүлж цахим орчинд олон гар дээр худалдаалж байгаа гэж Эрүүлэн Диам эмийн холбоо үзэж байна. Харин олон нийтийн дунд эмийн үйлчлэг муу байдаг. Гадны улсад адилхан нэршилтэй эм хэрэглэхэд өөрөөр үйлчлэдэг их яриа бий. Үүнийг манай улс чанаргүй мүлдэрлэж импортоор авч байгаатай холбоотой гэж үтгэн ч бий. Харин салбарынхан монголчуудын худалдан авах чадварт тохируулж эмийнхээ түүхийг арай хямдгийг нь сонгодог учраас өндөр хөгжилтэй орнуудад хэрэглэгдэж байгаа юмнээс үйлчлэгээ нь өөр байж болно гэсэн хариулт өгч байгаа юм. Цэвэршилтийн зэрэг өндөртэй түүхий дээр үйлдвэрлэгдсэн эмийн өртөг үн их өндөр гэдэг байхгүй юу? Өөрөөр хэлбэл түүхий эд нь гэтэл бараг нэг дахин өндөр үнэтэй болчдөг. Цэвэршилтийн зэрэг хэдий ч нэ өндөр байна, төдий ч нэ тухайн эмийн үн өндөр байна л гэсэн үг. Адагаад эмчилгээний итгэх өндөр гаж нөлөө багтаа байдаг.
Харин олон жилийн туршлагатай эмзэгчдийн хувьд манай улсад эмийг чанартай чанаргүй гэдгийг тодорхойлох өндөр түвшний лаборатори байхгүй учраас иргэд хуурамч чанаргүй буюу эмнэлгийн үйлчилгээ муутай эм хэрэглэж явахыг үгүйсгэхгүй гэсэн юм а. Эмийг шалгадаг тийм лабораторийн үйлчилгээ байхгүй. Одоо малын эмнэлэг гэх чинь зөндөө олон лабораториудаа шалгадаг вакцины хийдэг байхад хүний эм үйлдвэрлэдэг газарт одоо лабораторийн ганц шаардлага хангасан лаборатори байхгүй. Ийм учраас тэрийг бол төр засаг анхаарч эмийн одоо тэр лабораторийг байгуулж явах нь зүйтэй гэж бодож байгаа. Зах зээлд борлуулагдаж байгаа эмийн 80% нь чанарын баталгаагүй гэсэн холбогдох байгууллагын дүгнэлт гарсан. Тиймээс эрүүл мэндийн яам Швейцарийн холбооны улсын Novartis Global эрүүл мэндийн байгууллагатай гэрээ байгуулан ажиллаж, олон улсын жишгт нийцсэн эм бэлтгэлүүдийг Novartis хөтөлбөрийн хүрээнд 100% хөнгөлтэй үнээр иргэдэд худалдаалахар болсон. Иргэдийн эмчилгээнд хэрэглэх эмийн жагсаалт чинээр орсон 15 төрлийн 24 нэрийн эм бэлтгэлүүд нь зүрх судас, чихрийн шижин, уушгины эмгэг болон хавдрын үеийн эм бэлтгэлүүд багтаж байгаа юм байна. Өнгөрсөн 7 хоногт бизнесийн орчинд Голомт банк анхаарал татлаа. Голомт банкны хувьцааны анхдагч зах зээлийн арилжааны захиалга өнгөрсөн 7 хоногийн баасан гарагийн байдлаар 120% даваад байгаа юм. Мөн үүнээс гадна CU Convenience сүлжээ дэлгүүр Дархан хотод салбараа нээгээд байна. Эдгээр болон бизнесийн орчинд өрнөж байгаа бусад үйл явдлын мэдээллийг одоо товчоор хүлээн авна. CU Convenience сүлжээ дэлгүүр Дархан хотод салбараа нээлээ. Golden Gobi самрын агуулмжтай шоколадны крем худалдаанд гаргана. Step Gold компани 300 оюутанд сургалтын тэтгэлэг олголоо. Iron Mongolia компани Улаанбаатар Инчон чиглэлд тогтмол нислэг үйлдэхэр боллоо. Global Business сэтгүүл Хаан банкыг Монгол улсын шилдэг дижитал банк, шилдэг аппликейшнтэй банкар нэрлэлээ. Mirae Asset Securities Монгол үнэт цаасны корпорац онлайн арилжааны M-Stock платформыг нэвтрүүллээ. Mobicom корпорацийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Тацуя Хамада Азийн шилдэг манлайлагчаар шалгарлаа. StorePay XSPC Coin Bond-тай хамтран ажиллахаар боллоо. Noli Brand Green Tejever амтны хувцас хэрэглээ олон улсын зах зээлд гаргахаар бэлтгэж байна. Mom Pilates компани хондын носор Бордоо үйлдвэрлэж Австрал, Герман, Америк нэгдсэн улс руу экспортлж байна. Тэгэхээр манайх шиг төвжирэл ихтэй иргэдэн ихэнх цагаа зам дээр өнгөрүүлдэг улсад хамгийн ачаалал ихтэй хэрнээ олон хүний амьнас хариуцдаг ажил бол автобусны жолооч юм. Тэгвэл тэд бидэнд юу хэлхийг хүссэн талаар бид сонслоо. Судлын машинууд нийтийн тээврт зам тавьж өгөхгүй урдуур нь дайрч орсны улмаас жолооч гинт тоормсож зорчигчд гинтэж өртөх тохиолдол цөнгүй гардаг. Зорчигчдийн зүгээс үүнд жолоочийг буруутгах хэл амар доромжлох үзэгдэл түгээмэл. Харин үнийг жолооч ингэж тайлбарлаж байна. Буудлуудаар зогсож байгаа жижиг дэргүүд буудлууд руу оруулахгүй, оруулахдаа гарахгүй. Тэгэд гарлаа явууд урдуу тоормж гişгэж хүн одоо нэг таксинд гар өргөж байгаа хүмүүс булаацлаж одоо нэг нэгнээс булаач одоо нийтийн тээвэр урдуу орж гiş тоормцлоо. Тэрнээс олж нийтийн тээвэр автобус огцон тоормцлоос болж хүн бүтээх машин төрөгөө хөлдөөх хөлдөөд хөлдгийн асуудлууд зөндөө гарна. Автобусын дунджаар 12 метр орчим урттай байдаг. Гэтэл нийслэлд автобус ирэхэд хүндрэлтэй, нарийн замууд олон байдгийг засаг сайжруулах хэрэгтэй гэдгийг тэрэр хэлж байсан юм а. Нэг урсгалтай зам дээр машина үлдээгээд явчихдаг хариуцлагагүй жолооч нараас болж урсгал сөрж орох улмаар осол гарах тохиолдож тэдэнд гардаг байна. За энэ таагүй энэ барсын иргэдэг энэ уулзвар дээр бол маш эвгүй. Эсрэг талын уулзварлуу орж ийж заавал иргэдэг урт учраас тэгээд хойдлын дугуй ерөнхийд энэ нарийн зам болохоор хагалчих гад байд юм а. Ямар ч хүн төвжирэл хитгэн цагийг зарцуулахад стресстэж бүхэнддэг. Гэтэл автобусны жолоочд бүхэл өдрийг зам дээр өнгөрүүлж олон зорчигчтой харьцдаг учраас иргэдэг хүлээцтэй байж зөв талаас нь ойлгохыг тэрээр уриалж байсан юм а. 13 дугаар зууны үед бодончаараа сүүдэлтэй Борчин авгийн өрөдөм Чингис хаан түүний үр хойч өнөө гүртэл энэ авгаар харьяалагдаж томоохон өв соёлыг бий болгосон байдаг. Тэгвэл Борчин өв соёлын голомт болох Говьсүмбэр аймгийн 250 гаруй сурагчид өв соёлоо олон нийтэд таниулахар Монголын хүүхдийн ордонд цугларсан юм а. Энэ тоглолтод Борчин өв дээдсийнхаа өв уламжлалаас уламжилж ирсэн Борчин морин хуур, Борчин уртын дуу
борчгон умарцай, борчгон найр гэд эдгэрийн бүгдийг бид нар хүүхдүүдийн дуу, шүлэг, махтаал, за бүжгэнд хүртэл шингээж тийм ээ. Орчин цагийн ай данд бас яах нь тааруулж хүүхдүүдэд ойлгуулах чиглэлээр илүү их ажиллаж орлоо. За энд нэг 5 сургуулийн 250 гаруй шилдэг хүүхдүүд ирж оролцож байна. За энэ тэмцээн энэ тоглолтод орсон хүүхдүүд маань за энэ онд хамгийн их амжилт авцсан шилдэг хүүхдүүд авцарлаа. 2022 онд Говьсанбүр аймгаас дэлхийн шатрын авраг төрлөө. 2022 онд Говьсанбүрчүүд Азийн Аз Тэвийн бүсэнд хүүхдүүд маань авраг боллоо. Одоо олон улсын тэмцээнд ороход бэлэн болчиход байж байгаа. Морин хурд орж байгаа. Тэгээд язгууруулаг, дуу, гослол дуу, хамтлаг дуу гэдэг олон төрлөөр орж байгаа. Говьсүмөр аймгийн урлаг, нөө нэг борчгон морин хуур, уртын дуу эдрийг ингээд Монгол орон даяар ирнэ. Тэгээд танилж мэдүүлэх хэлцэрлтэй. Чөөрө говьсүмрийн юм байна тий. Борчгон гэдэг одоо нөгөө авг чиний хувьд одоо ямар утга учиртай ямар үн цэнтэй юм бэ? Борчгон гэдэг нь одоо манай Говьсүмбрийн бэлэг тэмдэг гэж би олж бодож байгаа. Эргээсүүдэд тавтай морилно. Хөлбөр үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр Италийн алдарт Gucci брендийн өнгө төрхийг тодорхойлж байсан загвар зохион бүтээгч Alessandro Michele ажлын өгөр болсон тухай гинтийн мэдээг дуулгаслаа. За энэ мэдээ Gucci-гийн толгой компани Kering-ийн хувьд томоохон цохилт болоод байгаа юм а. Harry Styles, Lady Gaga зэрэг алдартнуудын хайртай загвар зохион бүтээгч Alessandro Michele Gucci-гийн ерөнхий загвар зохион бүтээгчээр 7 жил ажиллах хугацаанд өөрийн өнгө төрх болох нүдгэлбэм бас хүйс харгалзахгүй загваруудаараа Gucci-гийн нэр хүндийг өсгөхөд томоохон үрэг гүйцэтгэсэн. Өнгөрсөн лав гарагт тэрээр Gucci-г орхих болсон тухайга мэдээлсэн нь толгой компани Kering-ийн хувьд хүндхэн мэдээ байлаа. Kering нь Gucci-гээс гадна Balenciaga, Bottega Veneta, Alexander McQueen болон Yves Saint Laurent зэрэг дэлхийн томоохон брэндүүдийг эзэмшдэг толгой компани юм. Gucci нь өнгөрсөн жилийн ашиг орлогоор Kering-ийн бусад компаниудаас 2-3-т эрмэлэгдэх амжилт үзүүлсэн. Игдэхтэй мөчид компани орхих болсон шийдвэр нь компани менежмент болон загвар зохион бүтээгчийн хооронд хүндхэн урамсгал бүрдүүлээд байна. Alessandro Michele Gucci-г орхих болсон шалтгаанаа магадгүй бидний харах өнцөг өөр байсан гэж тайлбарлажээ. Kering-ийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга бөгөөд гүйцэтгэх захирал Francois Henri Pinault дизайнерийн ажилласан хугацааг Gucci-гийн түүхэндх онцлох мөч гэж магтсан бөгөөд харин түүний гхийн залгамжлахыг дурдсангүй. Alessandro Michele-ийг залгамжлах загвар зохион бүтээгчийг олох нь Gucci болон Kering-ийн хувьд чухал даалгавар болоод байна. 66 тэрбум еврогоор үнэлэгддэг Kering компаний ашиг орлого сүүлийн жилүүдэд өрсөлдөгч компаниудын ард жагсах болсон. Зөвхөн энэ жилийн тухайд гэхэд тэд компаний үнцнийхээ 1/4-ийг алджээ. Alessandro Michele 2015 онд ажиллаа авснаас хойш 2019 оны хүртэл Gucci-гийн ашиг орлогыг 4 хүрэхгүй тэрбумаас 10 тэрбум евро болтол нэмэгдүүлжээ. Салбарын мэрэгчлэтнүүд Gucci-гийн дараагийн ерөнхий загвар зохион бүтээгч Balenciaga-д Demna Gvasalia-гийн хийсэн шиг Tabula Rasa хандлагаар брэндэд цоо шин өнгө төрх авчрах, эсвэл Saint Laurent-дах Hedi Slimane-ыг дагсан Anthony Vaccarello шиг өмнөх загвар зохион бүтээгчийн чиглэлийг барьж ажиллана гэж Францын загварын холбооны тэрхүүн Serge Carriera хэлжээ. Энэ төрөлд 1 арван мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Орой 7:10-аас эргэж олзъё.